цахан нь Өвшөөгийн подкаст эхэлж байна. За, Өвшөөгийн подкаст энэ удаа Баянгол дүүргийн цагдаагийн газрын 1-р хилцдэг ирсэн байна. За, тэгэхээр энэ хилцс маань бол цагдаагийн ерөнхий газрын мөнгөн байцаа халтан, за болон Монгол банктай хамтран зохион байгуулж байгаа ятгах тусам нэгтэл гэсэн заллингийн одоо гэмт хэрэгтэй тэмцэх юм айныг бол өрнүүлж байгаа. За, тэгээ энэ айныг ер нь яагаад өрнүүлэх болсон? За, тэгээ энэ айны хүрээнд ямар ямар ажлууд хийгдэж байгаа талаар одоо Төвшөөгийн подкаст тавд нь дэлгэрэнгүй мэдээлэхээр байна. За, ингээд миний подкаст нь орохыг зөвшөөрсөн та бүхэндээ баярлалаа. Тэгээд эхний ээж нь та бүхнийг бас үзэгчдтэй бас өөрсдөө танилцуулахыг хүсэж байна. За, миний би Баянгол дүүрэгт цагдаагийн газрын мөрдөн байцах засгийн дарга цагдаагийн дэд орондоо баян мөх гэж юм байна. За, миний би энэ Баянгол дүүрэгт цагдаагийн нэгдүгээр үлцэн мөрдөн байцах засгийн мөрдөгч цагдаагийн ахлах цэцэг Чатан Бэлт гэж байна. За, намайг Баянгол дүүрэгт цагдаагийн газрын нэгдүгээр үлцэн мөрдөн байцах засгийн мөрдөгч цагдаагийн ахлах цэцэг Уян Жаргал гэдэг. За, би одоо хамгийн түрүүнд сонирхож байгаа асуудал гэхээр энэ заллих гэмт хэрэг одоо яг сүүлийн жилүүдэд нэлээ ихсэн болохоор та бүхэн мэдээж энэ айныг одоо зохион байгуулж байгаа бох тийм. Мэдээж энэ одоо гэмт хэрэг мэдээж одоо нормал хэмжээндээ гэдэг юм уу яг мэдрэгшлийн хэлийг мэдэхгүй л байна л та. Яг хэвийн хэмжээндээ байсан бол мэдээж энэ аян болвол заавал хийгдэх шаардлагагүйсэн баг. Тэгэхээр энэ аян юу нь яагаад хийгдэх болч вэ? Юу нөлөөлч вэ? Тэр нөлөөллийн нэг товчхон хэлэхгүй. За, энэ аяныг явуулах болсон шалтгаан бол маш тодорхой. За, эргүү үеийн 17-3 цаасан заллих гэмтрэг бол энэ 2017, 18, 19 онуудад бол ер нь бол мянган мянгаараа өссөн байж байгаа. 17 онд 2000 гаруй гэмтрэг бүртгэжсэн бол одоо 2019 онд 50000 гаруй гэмтрэг бүртгэгдсэн байна. За, энэ бол одоо энэ гэмтрэгийг одоо гэр гарахт нь биш, гарахаас нь өмнө урчин сэргийлэх нь зайлшгүй шаардлага байна гэдгийг одоо цагдаагийн байгууллага олж харсан учраас 2002 оны одоо хамгийн эхний эргэдрүүгээр чиглэсэн энэ урчин сэргийлэх нөлөөллийн арга хэмжээ нь ятгах тусам нэгтал гэдэг энэ арга хэмжээ болж байгаа. Одоо тэгэхээр яг энэ заллих гэмт хэрэг гэж одоо яг ямар хэргийг хэлэх вэ? Энэ зөвхөн одоо ингээд нэг тарихгүй хүний хооронд ч гэдэг юм уу, эсвэл таньдаг хүний хооронд ч гэдэг юм уу, энэ юу н хаана их хвчлэн үлддэгдэг гэмт хэрэг үү те? Энэ тал дээр. За, тэгэхээр заллих гэмт хэрэг гэдэг маань өөрөө болохоор тийм үү? Зохиомжтой байдлыг бий болгож, за, бусдыг хуурж мэглэх, итгэлийг олох замаар бусдын тийм үү, ийд хөрөнгөний болон өмчлөг хэрэгэнд талдаг гэмт хэрэг байна. За, энэ гэмт хэрэг нь өөрөөр хэлбэл юу вэ гэхээр бусдыг ерөөсөө их сайхан аргаар гэдэг юм уу, эсвэл бусдад ашигтай санал тавих гэргээр юм уу? Тиймэрхүү байдлаар илэрч гараад бусдын ийд хөрөнгө, ийд хөрөнгөний өмчлөг хэрэгэнд маш их ноцтой хэмжээний хохирол учруулдагаар энэ гэмт хэрэг хонцлог нь байна. Энэ гэмт хэргийн аргыг бол тодорхойлон гэхээс илүү энэ гэмт хэргийн үүлдэх арга нь болохоор хязгаар байхгүй болчиход байгаа юм. Аа, тийм учраас заллих гэмт хэрэг нь өөрөө маш их тодорхой хэрнээ маш их бусдад хор хөндлөлтэй гэмт хэрэг гэдгээр л ялгараад байгаа юм. Тийм учраас энэ арга хэмжээ зөвхөн байгуулж байгаа энэ асуудлууд ингээд үргэлжлээд явж байгаа тийм асуудал байна. Энэ гэмт хэрэгт одоо яг ер нь одоо хэрвээ энэ нууц биш болвол тийм манай Монгол улсын ер нь хэдэс хідэн насныхын ер нь яг хохирогч болж үлдээд байна уу? Яг хэдэс хідэн насныхын ч юм уу сөхөл хүүсний эрэгтэй ч юм уу эмэгтэй ч юм уу яг энэ хэргийг үлдээд байна уу тийм? Энэ дээр ер нь мэдээлэл өгч болох уу? Энэ гэмт хэрэг маань өөрөө концлогтой нас хүүс шашин шүтлэг гаргах өгсөн гарал харагдцгүй ер нь гэмт хэрэг үлдээгдэн. Хамгийн сүүлийн байдлаар гэхэд л одоо 14 настай хүүхэд сая фэйсбүүкээр зэлэнэлэх гэмт хэрэг үлдээ 100 гаруй үлдэлтэй сая мөрдөн байцаа альбан дээр хэрэг надад шалгалтад дуусах үе шалгалтсан явж байна. Хохрогч гэдэг юм уу үлдчихэж байгаа хүмүүс энэ одоо насны хязгаар нас хүүс гэдэг юм уу энэ дээр бол ялгагдах юм байхгүй. Ерөөсөө байхгүй. Тий. Одоо нэгсэндээ холбогдсон шалгаж байгаа хүмүүс нь бол өнөөдөр эрэгтэй эмэгтэй гэдэг юм уу за тэднээс тэдэн насны ч гэдэг юм уу ийм насны хязгаар бол байхгүй. Одоо сүүлийн үед бол гарч байгаа гэмт хэрэгүүд дотор бол бүр одоо гэр бүлийн гишүүдийн хооронд гэдэг юм уу ахトゥ одоо хамаатан садан найз нөхдүүдийн хооронд хүртэл одоо нёгийгэ залилах ийм байдал ийм гэмт залсан ийм гэмт хэрэгүүд хүртэл бүртгэж байна. Одоо бага насны хүүхдүүд бас энэ хэрэг рүү орж ийн гэдэг түрүүнд хэллээ шүү дээ тий.
Тэгэхээр энэ маань өөрөө бас яг тийм нэг хүүхдэд зориулсан одоо хэрэгээ юугаар ингээ мөрдөгдөж явахгүй аль эсвэл яг л энэ одоо залингаар яасан гэдгээрээ хуулийн заалтанд тэгж явдаг үсвэл бас тустай явдаг уу? Энд субъектнаас хуульчлаа заагаад өгсөн байна. За. Энд дээр 16 насанд төрсэн Монгол сүүгэн хатад иргэ хариулах үнийг шууд тэмийн гэмтрийн субъектор тооцож байна. Энэ тухайн субъектийн насыг харгалцахгүйгээр хууль заасан 16 насанд төрсэн этгээд энэ гэмтрийг толбогдох юм бол Монгол эрүүлэн тусгай 17.3 дугаар зүйл заасан зүйлэн дагуу яримжилдэг ш хариуцлага нотолол явж байгаа. Та түрүү нөгөө сүлд хэлсэн штэ нөгөө фэйсбүүкээр залилын хийж байна гэх тэ. Тэр нь фэйсбүүк ч өөрөө ингээд нөгөө дэлхийд даяар ингээд хэрцэн байгаа учраас магадгүй тэр нөгөө залилагч этгээд нь гадны орнд байгаа тохиолдолд ч гэдэг юм уу тэ. Ийм болсон тохиолдолд ер нь одоо байгаа юу? Тим хэрэг илэрсэн үү? Гарч ирсэн үү? Тим үед ер нь яг яаж үйлчлэх юм болов? Ийм төрлийн хэрэг шалгагдхад бол цагдаан байгууллагын төвөөс үндэсний төвд очиж хамтраад энэ хэрэг шалгаж байгаа. Шалгам. За яг хариулах гэмтэр шалгах хариулын хувьд тэгвэл мөрдөн байцаа альбан дээр зайлах гэмтэр мөрдөн шалгах хэлц дээр энэ гэмтэр шалгагдаж явж байгаа. За түрүүн нөгөө ярианы ихэнд нөгөө хэлсэн шүү дээ. Одоо энэ гэмтэрийг одоо сүүлийн жилд бол баг 50,000 бүтэгдчихэд байна гэсэн тийм. Тэгэхээр яг ингээ өөрийгөө залтуултна гэдэг юм тэр нэг мэдсэн хүмүүс яг одоо энэ хуулийнхаа яг зөв замаар хаанаас яаж хандах тэр нөгөө замынх нь ингээ зөв замын таныг яг тэндээс эхлэх ёстой гэдэг гаргалгын таныг хэлж өгөөч. За тэгэхээр иргэд тийм олон нийт маань болохоор ингэдэг хэрвээ гэмтэргүй улмаас ингээд охирлоо. За ингээд залилах гэмтэргүй охирч боллоо гэж үзэх юм бол тухайн гэмтэр гүйлдэгдсэн харьяа дүргийнх нь нутаг дэвсгэрт энэ дээр цагдаагийн байгууллагад мэдгэдэх үүрэгтэй байгаа. А ингэснээр энэ хүмүүс залилах мэдлэг гэмтэр гүйлдэгснээс хойш даруй шуурхай хойшлуулшгүй ажиллагааны хүрээнд хойшлуулшгүй тохиолдолд хийж болох арга хэмжээнүүдийг цагдаагийн байгууллагаас авах боломжтой болдог. Ихэнх тохиолдолд залилах гэмтэр гүйлдэгдсэний дараа хохирогч нар тухайн гэмтэргийн хохирогч болсноо мэдлгүй их удаан хугацааны турш хугацаа алдсны дараа ирдэг нь болохоор энэ эргээд хохирогч нарт өөрсдийн тэр хохирсон ий төрөнг ирэх ашиг сонирхлоо сэргийлэх гэд маш хүндрэл учирдаг байгаа. А хэрвээ нэн даруй хамсан тохиолдолд цагдаагийн байгууллагаас тодорхой эрүүл эргийн шийдвэрлэх тухай хууль заасны дага хойшлуулшгүй тохиолдол гэснээр бол арга хэмжээ авч болдог байна. Тийм. Энэ дээр нэг юм шинэ мэдээлэл чинь ямун ингээд хохирлоо гэдгээ мэддэх юм уу одоо тийм сิจг төрсэн тохиолдолд өмнө бас бол ер нь эргэцүүлэн тусалцаа гэдэг нэг өмгөөллийн байгууллагаас эргэцүүлэн тусалцаа мөн нэн төрөнд бас авж явах хэрэгтэй. За яагаад тэгэхээр би цагдаагийн байгууллагад хандах уу? Энэ бол одоо задлан мэхлэх гэмтрийг мөн байна уу? За мөн эсвэл иргэний хэрэг байж болно. Иргэний шинжтэй, маргааны шинжтэй. Тэгвэл энийг шүүхийн иргэний журмаар шүүхт хандах уу? За би энийг иргэний журмаар одоо задлан мэхлэх гэмтрийн шинжтэй байна гэж үзээд цагдаагийн байгууллагад хандах уу гэдгийг мэдхийн тулд та энэ хуулийн зөвлөгөө өгдөг. Энэ хуулийн байгууллагуудад тандаа зөвлөгөө авах юм бол одоо нааш одоо юу гэдгийг цаг хэмнэхтэй олон одоо төрөлдөлд орохоос цаг хугацаа алдахаас ахуулаад энийг цагийг хэмнэх за нааш цаашаа чирэгдэл болохгүйгээр зөвлөгөөгөө аваад за би энэ тандах юм байна шүүх тандах юм байна цагдаа юм бол тандах юм байна гэдгээ мэдээд тэр байгууллагууд руу хандах юм бол та цаг заваа хэмнэх бас юм боломжтой. Тэг юм баг. За энэ аян маань бол одоо 2 сарын хэдний хүртэл байгаа лээ 2 сарын 2 хүртэл байгаа хаа тий 2 сарын 6-ны өдөр 6-ны үргэлжлэн тий. Одоо тэгэхээр бас нэг тодорхой хугацаа үлдсэн байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд энэ аяны хүрээнд танахаарч тэр эсвэл цагдаагийн хэрхэн газраас тэр ер нь яг ямар ямар үйл ажиллагаануудыг хийцэн байгаа вэ? Одоо ирээдүйд одоо 6-ны хүртэл ямар ажил хийгдэх вэ? За аян маань бол 1 сарын 2-ноос эхэлсэн байгаа. За 1 сарын 2-ноос 2 сарын 6-ны хүртэл нэг сарын хугацаатай явж байгаа. Гэхдээ нэг сараар бол хязгаарлагдахгүй. За ер нь бол энэ бүхэн жилийн хугацаанд энэ иргэдийг сэрэмжлүүлэх, хууль эрх зүйн мэдлэг олгох. За энэ хэрэгт өртөхгүй байх талаарх одоо мэдээлэл сурчлагыг бол тогтмол цааштай хийж явна. За аян эхэлснээс хойш бол ер нь цагдаагийн байгууллагын хэмжээнд бол бүх одоо 21 аймгийн цагдаагийн газар хилтэс за энэ мөрдөн байцаахаа алба за дүүргүүдийн цагдаагийн газрын хилцүүд тасгууд ер нь бүгд энэ арга хэмжээнд оролцож байгаа. За
бүх газрууд бол мэдээж төлгөө гаргаад төлгөөний дагуу ажил одоо явуулж байгаа. За энэ дээр бол өөрсдийн нийтлэг арга хэмжээнүүд гэх юм бол энэ Мөртөн Байцаа галбанаас хийсэн шторк за поструудыг хэвлэл мэдээлэл сошиалар олон нийтэд хүргэх за мөн энэ гудамж талбайд энэ постөр мэдээллүүдийг одоо байршуулах за дээрэс нь энэ сошиал орчинд муу телевиз ара дугаар энэ талаар сурталчлах хууль сурталчлах дээрэс нь мэдээлэл хүргүүлэх өргөх юм нийтлэг ажлуудыг хийж байгаа. За энэс гадна бол тухайн орон нутгийн цагдаагийн байгууллагууд бол өөрсдөө яавал энэ арга хэмжээг мэдээллийг иргэдэд өргөх боломжтой байна гэдэг байдлаар бид нар шинийг илэрхийлж шинэлэг санаа санаачлаг гаргаж ингэж ажиллаж байна. Тэгэхээр та сая хэллээ шүү дээ. Энэ аян болоо зүгээр юм ингээ тий сарын хугацаанд үргэлжлээ зогсчих юм бол биш ээ. Энэ бол ингээ зүгээр сарын хугацаанд идэвхжүүлэх л юм болохоос биш. Энэ бол ингээ цааштай явнаа гэдэг. Манайх ингээд нөө цагдаагийн газраас нэг ингээ аян явуулахаар ингээ за энэ сард үргэлжлээл энэ ингээ дуусаад ингээ л зогсчдаг гэдэг бас нэг тийм ойлголттой усуд яваадах шиг байна л та тий. Тэгэхээр тийм бол байхгүй одоо идэвхжих хугацаа нь бол 2 сарын 6-ны хүртэл идэвхжүүлж ингээ ажил төлөвлөсөн ажлуудаа явуулаад үүнээс цаашаа бол мөн л одоо энэ мэдээлэлээ хүргэх цааш нь зөвлөгөө мэдээлэл ирэх хууль ирэх зүүн мэдлэгийг хүргэх дээрэс нь энэ тэрэгт өртөхгүй байх чиглэлийн бас мэдээллүүдийг үргэлжлүүлээд бүтэн жилийн хугацаанд бол явуулах энэ төлөвлөгөөтэй байна. Одоо ингээд иргэдийн хувьд ингээд харахаарч бол ингээд энэ хүн намайг залгах гээд байж гэдэг юм уу энийг ингээд гээд байна гэдэг юм ийм бас мэдхэж жоо хэцүү байгаад байна тийм. Тэр нөгөө та бүхний санал болгоод байгаа нөө ятгах тусам нэгтэл гэдэг чинь өөрөө аягүй зөв өгүүлбэр надад санагцахгүй одоо миний хувьд л тэр хүн хэрвээ таныг ятгаач гэдэг юм уу ямар нэг юм ингэдэх юм бол би одоо нэгтлээд энийг цаашаа шалгах хэрэгтэй юм байна гэдэг тэр нэг одоо ухагтхууныг бидэнд өгч юм л да тийм. Тэгэхээр яг энүүнтэй адилхан ер нь бол ингээд намайг залдах гээд байгаа ч гэдэг юм ийм усуудыг иргэд гэж ер нь яаж мэдэх эсвэл бол та бүхэн бас энэний хэрэг дээр ингээд зөндөө ажиллаж исэн учраас нэг дийлэнх одоо энэ дэр хохирогч болоод ирсэн усууд энэ хэргийг үлдсэн усууд нэг дийлэнх нэг иймэрхүү байдлаар ингээд гараад идэг гэдэг нэг тийм сэрэмжлүүлэг өгөөч гэвэл за ихвчлэн орон сууцны гэрчлэгээ одоо сүүлийн үед баригдаж байгаа барилгууд байгаа. Энд дээр нөгөө нэг тусаа нөгөө нэг гэрчлэгээ гараг байгаа байрнууд дээр өөрсдөө захиалга авчдаг л да. Тэгээд энэ дээр ихвчлэн бартраар гэрээ байгуулад барилгын материал нийлүүлээ. Тэрний хооронд буцаагаад орон сууц авч байгаа үйлдэл байдаг. Тухайн орон сууц авч байгаа хүмүүс нь аль болох өөрсдийнхөө мөнгө төгрөгийг буцааж олох зорилгоор иргэдэд ийм байр байна. Энэ байрыг ингээд худалдаа тав үед нэг дор хаярны байрыг 2-3 дамлаа зарчиж байгаа асуудлаад 2-3 удаа гарсан. За энэ дээр та яаж үзэх вэ гэхээр энэ дээр 3 гэрээ байгуулдаг орон сууц тухайн орон сууцыг барьж байгаа компанитай тэгээд тань тэр зарж байгаа хүнтэй тэгээд өөрөө гэсэн ингээд 3 гэрээ байгуулад одоо сүүлийн үед бол энэ 3 гэрээ байгуулахгүй ерөөсөл тухайн байр зарж байгаа хүнтэйгээ ингээд 2 хүний гэрээ байгуулаад ороод ирж байгаа. Энэ нь өөрөө одоо юмныг гэсэн дээ хуулийн хэрэглэх процесс юм яалтаг болчих жоо байхгүй. Хэрвээ та ийм орон сууц авах гэж байгаа бол хуулийн зөвлөгөө аваад иргэцэн байгууллагад хандаад би ийм гэрээ байгуулах гэж нэг хүн ихэд одоо энийг зарах гэсэн. Эсвэл бол одоо юу гэдэг тухайн тэр барилгын компанид очиод уулзч болно шүү дээ. Энэ хүн ихэд танахтай ингэж хамтарч ажиллах гэрээ байгуулсан уу байгуулаагүй юу те. Энэ хүний яриад байгаа байр нь үнэн нь хутлаа юу гэдгийг тухайн компанид нь очиод асуухад бол тийм үнэн нь хутлаа гэдэг юм шиг хэлээд өгөх боломжтой. Фэйсбүүкээр бол нэг танил найз нөхдөн нэг тетэн дөрөв зээлээ тетэн дөрөв зээлээ гэхдээ нэг дансны дугаар явуулчихдаг нөгөө явуулж байгаа дансны дугаараар мөнгөний мобайлэр шийдвүүлэх гэхдээ өөр хүний нэр гараад ирдэг. Энэ юм очиртай байж байгаа. Ингээд дуунаа чинь мөнгө авах гэж байгаа юм ингээд нөгөө тэнь аргалаад өнгөрөөдөг. Хэрвээ үнэхээр нягтлаа гэж бодож байгаа бол чи өөрийнхөө дансны дугаарыг над руу явуулаа. Эсвэл бол нөгөө хүн зүг үнэхээр залгаад чи энэ мөн үү чи ингээд мөнгө зээлсэн үгүй юу гэдэг юм аалаавч асуугаад ингээд явах юм бол бас энэ гинт хэрэгс өртөн сэргийлэх нэг төрлийн бас иргэн таныг өөрийн арга болоо яа. Үнэл гэсэн үг хөөхгүй. А нэг талаасаа бас иргэн одоо бидний бас нэг одоо бас хариуцлагын юм яригадаад байна л да тий. Одоо хэрвээ байр авах гэж байгаа бол хэрвээ мөнгө зээлүүлэх гэж байгаа тэндээ нэг жоохон хариуцлагатай хандаад ингээд нэгтлээ цаашаа явчих юм бол та энэс сэргийлж чадах нэ. Тий. За тэгэхээр хэрэг хуучир төгж яддаг аа шүү дээ тий. Тэгэхээр одоо яг энэ аяны хүрээнд ч гэдэг юм уу өмнө нь одоо 2 жилийн өмнө ч юм уу ингээд залдуулж байгаа мөнгө авч чадахгүй байгаа ч гэдэг юм уу түрүүний яг таны хийсэн кейс дээр яг адилхан ингээд залдуулчих энэ улсууд
өнөөдөр дахиад шалгуулж болох уу? Тэр хэрэг дахин сөхөгдөж одоо ингэ шалгагдах уу? Тийм болцоо байгаа юм. За, энэ асуудал дээр гэвэл хэрвээ яг энэ гинт төрлийн гинт хэрэг хохирч болсон гэж өөрөө бодож байгаа бол эхлээд өмгөөллийн байгууллагад хандаад энэ зөвлөгөө хуулийн хөөцөнд тусалцаах нь шүү дээ. Энэ миний энэ гэрээ яг ингээд иргэний журмаар явах уу эсвэл иргэний журмаар шалгагдах уу гэдэг ялгаа заагаа гаргасныхаа эцэст цагдаагийн байгууллагад шалгуулахаар бол цагдаагийн байгууллагад үргэлжлээ гаргана. Иргэний журмаар шалгуулахаар бол тухайн харьяа дүргийн иргэний иргэн шүүхэд нөхцөлөө гаргая юм гэсэн үг байхгүй. Аа тэр хугацааны хувьд бол иргэний хууль заасан хууль хугацааныхаа дагуу иргэд өмнө шалгах ажиллагаа явуулна. Аа тэгэхээр тийч нөгөө залдуулсан хүн ч одоо нөгөө цагтаа магтаад хандаагүй тэгэл нөгөө орхигдсан байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр хугацаа нөгөө хөө хилцэх хугацаа ямар нэг юм үүсэхгүй учраас шууд хандаж болох юм байна тий. Тийч одоо анханаас нь хандаж байгаа учраас. Гинтэргийн хөөлц хугацааг бол одоогийн хэрэгжиж байгаа эрүүгийн хуулиар бол гинтэрэг үлдэгдсэн өдрөөс эхэж тооцож байгаа. Аа тий. Тэгэхээр тэр өдрийг бас тодорхойлж гаргах юм байна шүү дээ тий. За одоо бас нэг ийм бас нэг асуудал байна л да. Хүмүүс одоо ингээ залдуулчаад заа за энүүгээр ингээ хөөцөлтэй явахаар манай шүү цагдаагийнхын ч энэ дээр нэг хөдөлтгүй юм тий. Ингээ нэг тийм та бүхэнд ч гэдэг юм уу сгөө шүүх төр ч юм уу тийм нэг ихтгэл алдарсан байдал нэг ажиглагдаад байгаа байхгүй. Энэ яг хаана ийм байдал ихтгэл алдарчихад байна вэ? Сгөө манай одоо энэ нэг юм залдуулсан гэм төрийг судлаад ингээ нөө судлаа явж байгаа хугацаанд энэ дээ урт болохоор тэг хүмүүс ингээд нэг ингээ хайчаад ингээ ихтгэл алдарчаад энэ миний юунда байдаг юм болов. За тэгэхээр энэ тал дээр болохоор ерөөс яг тогтож хэлэхэд бол хэцүү байдаг. Бас хэцүү байх тийм. Аа нэгдүгээрт. Аа хоёрдугаар гэх юм бол тухайн гинт хэргийг шалгаж байгаа тахаар холбогдуулаад цагдаагийн байгууллагыг гэдэг юм уу. Одоо тухайн тийм үү хэрэг хийн шийдвэрлэх ажиллагаанд мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа одоо мөрдөгчийн ачаал их зүйл бас маш их хэрэгдэг. Аа тийм. Нэг мөрдөгч өнөөдөр тийм үү тогтсон хэмжээ хуваараа шалгах зэрэг байдал. А гэтэл энэ нь болохоор бас ингээд энгийн нормоос одоо энэ залилах гэмтрийн бүртгэж байгаа одоо энэ 2019 онд ингээд хэд болж өссөн байна тийм ээ. Энэ үед ингээд маш их өсдөг байгаа. А тэгээд залилах гэмтрийн дээр болохоор одоо ингээд шалгагдах хугацаа гэж байгаа. А тэгэхээр энэ хуулийн дээр болохоор яллах цагаатгах аль аль талыг ингээд нотлог баримтаар судлан бэхжүүлж байгаа. А гэтэл энэ дээр болохоор ингээд аль аль талыг шалгах мөн энэ нь одоо залилах гэмт хэрэг үүлдэж байгаа үйлчлийн аргаас хамаарат хугацаа орох тохиолдол байгаад байдаг байна. Тэгэхээр юмүүн дээр энэ иргэд бас жоохон хүлээцгүй хандах тохиолдол гараад байдаг. Аа. Аль болохоор нэг хурдан шийдвэрлэх юм. Маш хурдтай шийдвэрлэхийг оролдог боловч үүн дээр нэг бүрчлэн наривчлан судалж тухайн тийм гэмт хэрэг үнэхээр үйлчлэн үүлдэгүү гэдгийг тогтоох энд бас хүний хувь заяа тоолдогдлаа асуудал болгоо. Юмүүн дээр бас тайван хүлээцтэй нэгт чамба хандах шаардлагатай байгаа гэдэг. Нэг дэгэнгүй. Тэрийг бас манай иргэд бас ойлгох хэрэгтэй байна. Нээрээ л одоо энэ нөгөө таны хэргийг шалгаж байгаа тэр үн чинь ганцхан таны тэр хэрэг дээр ш бөөр дахиад бас усуудыг шалгаж байгаа учраас бас эн чинь бас ингээд нөгөө хугацаа авагдах тийм юм гэдгийг бас ойлгох хэрэгтэй юм тий. Тэгэлгүй яг энэ иргэд дээр өнөөдөр иргэн таны гомдлыг би аваад шалгаж байгаа. Мөн тантай адилхан дахиад бас өөр нэг иргэний гомдлыг аваад шалгаж байгаа гэдгийг ойлгоод нэг нэг хүндлээсээ гэж үсэж байгаа тий. Яг хамгийн их бухимддаг юм гэдэгтэр зүгээр яг тэгвэл энэ дээр маш их хүмүүс нөгөө одоо жишээлэх юм бол би ингэж нэг хэрэг кейс дээр яри зүгээр нэг иргэн бэ ч юм уу одоо энд Монгол улсад ажилгүй юм уу бага цалинтай ажилтай байжгаад за би ер нь Солонгос явах юм бол одоо юу гэдэг сарда нэг 10 сая төгрөг юм уу 5 сая төгрөг олох юм байна гэдэг ийм өөрөө одоо босд хүмүүсээс мэдээлэл аваа тооцоо хийж байна. А тэгэхээр би нэг тэнд очиод нэг 6 сар ажиллах юм бол би нэг 30 сая төгрөгтэй болох юм байна. За нэг жил ажиллах юм бол 60 сая төгрөг ч гэдэг юм. Ингиж зүгээр өөрө хараар тооцоо хийж үзэнгүүтээ за би ерөөсөө Солонгос явна. Тэгэхэд ойр орчмоос асуудаг мэдээлэл авдаг. Нөгөө аль биесны газраас нь очдгоо одоо элчин сэдийн яам дээрээс нь ч юм уу. Аль биесны газраас нь сухгаар ойр орчмынхаа хэн нэгэн одоо виз гаргуулж ийсэн гаргадаг гэдэг хүн рүү хандаад тэр хүмүүс нь одоо нөгөө цааш нь жуулчилж өгөө тэр гаргадаг энэ гаргадаг гэж амт амжсаар явсаар хагаад нэг хүн дээр очдог. Нөгөө хүн за би визий чинь гаргаж өгнө. Та надад урьдчилгаанд 5 сая төгрөг 10 сая төгрөг гэдэг ч юм уу гэдэг. За нөхөр одоо бодно шүү дээ ингээд. За ер нь би 10 сая төгрөгөөр виз гаргуулад
ахад урчлагыг 10 сая төгрөгөөр бүлдгдлийн нэг 5 сая юм уу 10 сая юу 20 сая төгрөгөөр виз гаргалцахад би тэрийг нэг 4 сарын цолонгост очиод 4 сар ажиллаад өрөө дарч үлдсэн би 6 сард нь одоо ашиг олоод нэг 40 сая 50 сая төгрөг олох юм байна гэж ингэж тооцоолоод буруу тооцоолоод үзэнгүүтээ нөгөө 20 сая төгрөгөө олохын тулд одоо амьдэрч байгаа байр хашаа байшин машин төргээ ч юм уу ингээд зараад одоо барьцаалан зээлдүүлэх газарт одоо авчиж тавиад нөгөө залилж итгээдэд авчиж мөнгө өгдөг. За 10 сая төгрөг авчиж өчлөө. За нөгөө залилж итгээд маань 10 сая төгрөгийн авангуута. За таны виз одоо энэ сард гарна гэж хэлээд. За яг тэр сард нь ярихт нь нөхөр эргүүлээд за таны виз гарчиж байгаа. Одоо та виз чинь гарчлаа ч гэдэг юм уу нэг хуурамч материал зураг хөрөг үзүүлээд за энэ виз чинь ингээд гарч байна та үлдэгдэл мөнгө өгөө за үлдэгдэл 15 сая төгрөгөө ч юм уу 5 сая төгрөгөө ч юм ингээд өгөө гэж хэлээд ахаа 5 сая төгрөгийг авчиж байгаа. За ингээд нөгөө ярьсан 15 сая төгрөгөө ч юм за би зөвхөн жишээл ярьж байгаа да. Ингээд 15 сая төгрөгөө ингээд авчлаа. Авчингуудаа за таны виз гарцсан шүү гэд эргүүлж яриад ахаа та одоо тизээ захиалаа. Визээ захиалахгүй бол виз чинь одоо юу гэдэг материал чинь өгөхгүй байна гэж хэлээд. За тизээ захиалахын тулд дахиад 1-2 сая төгрөгөөр одоо ирж буцах тиз захиалчихна. Эсвэл тизнийхээ мөнгийг наашаа өгөө эндээс ингээд нэгдсэн журмаар би тизээ чи аваад өгнө гэж хэлээд дахиад дээрэс нь нэг юм уу 2 сая төгрөг авчих. Ингээд нөгөө хүн чинь нэгэнт явах гээд 10 сая төгрөг өгсөн хүн чинь ахиж ингээд нөгөө 5 2 3 гэж ингээд өгсөөр байгаад нөгөө бүх юм барьцаан тавьдаг юм уу зарж хүрдэг. За ингээд бүх мөнгө өгөөд дуусны дараа нөгөө нөхөр залилагч итгээд бүх утсаа холбоогоо таслаад ингээд алгуулна. За тэгээд тэр хооронд нөгөө нэг хогрогч итгээд хүн бол одоо хүлээж итгэн одоо энэ нь одоо хизээ утсаараа яриад ингээд виз маань өгчих бол яахчих бол ингээд хүлээ. Ингээд хүлээх энэ хооронд нөгөө залилуулснаа мэдхгүй байх хугацаанд удаан байх хугацаанд нөгөө залилагч итгээд бол одоо өөрийнхөө аргын залилгаар хэмжээ авч байгаа. Нэг бол хилээр гараа явчих, нэг бол одоо олдохгүй энэ одоо ийш тийшээ цугтах ийм ажлууд ийч. Тэгээд эцэст нь яаж яах нөхөр нөгөө нэг мөнгө ол ажил хийж мөнгө олох гэсэн биш одоо сүлдээ ажил виз ажил хийж чадахгүй за визээ ч авч чадахгүй ингээд ерөөсөө ерөөсөө бүр одоо охирсан дээрээ охирч. За тэгээд бүр бүх мөнгөө өгөөд ингээд дуусны дараа нөгөө залилагч итгээд бол одоо өөрийнхөө нөгөө гемтэрэг үйлдэлсэн залилсан гэдэг ул мөрөө баллах, дээрэс нь оргон зайлах. Ийм арга хэмжээнүүд авцсан байдаг. Бүр айл хэдийн төлөвлөлөө, урчил төлөвлөлөө. За тэр нэг хүнээс ч бас авдаг нь бол ховор. Хэд хэдэн хүнээс ингээд аваад тодорхой хэмжээний мөнгө хөрөмтөл үсгээд тэрийг ашиглаад одоо оргон зайлах оноо хэрэг явуул мөрөө баллах одоо элтэн янзы одоо бусад одоо арга хэмжээнүүдийг хатсан байдаг. За ингээд нөгөө хогрогч хитмэт маань залилуулснаа мэдхгүй байжгаад эцэстээ нөгөө хүнийхээ араас хөөцөлцөөр хагад сар 2 сарын дараа залилуулснаа мэдээд ирэхээрээ одоо ингээд ямар ч мөнгө байхгүй тээзж байхгүй одоо нөгөө хил гараад ажил хийгээд нөгөө буцаагаад өрөө төлчихнэгээд баахан өр тавьдсан байдаг нөгөө өрөндөө баригдчихэдэг. Дээрэс нь орон байрнууд нь одоо процент тавигдсан ажил байхгүй. Нөхөр ямар ч ажил байхгүй. Ингээд өрөнд ороод дээрэс нь сэтгэл санаагаар охроод дээрэс нь давхар тэр чинь үр хөвгттэй, ар гэртэй, ээж автай. Ингээд сэтгэл санааны маш их дарамттай тохирол охирч байгаа учраас энэ бол ер нь бол маш нэгсэндээ бол миний харж байгаа бол юм жоохон барс харгас гэмтэрэг юм уу. Одоо тэр хүнийг ерөөсө ямар ч өрөвдөх сэтгэлгүйгээр одоо тэр бүх мөнгөний ерөөсө бүр эцсийг нь нэг төргийж баг үлдэх хугаар тэр хүнийг залж байгаа юм. Хуу хамаад ерөөсө тэг ингээд тэр хүн тэр яаг нүү юу гэдэг баг тэрийг үл ерөөсө үл тоочих. Энэгээрээ бас жоохон тийм. Одоо төрүүний таны хэлснээр ингээд гадаад руу оргоо зугатцсан. Тэр хүн суудыг юу яаж байна? Мэдээ заа нөгөө гадны цагдаагийн байгууллагатай хамтарч ингээд юу яагаа олж авчирдгүй юу юу аль эсвэл яадаг вэ тэр нь? Одоо ингээд яг ингээд залилуулаад гадагшаага зогтцоос зөндөө байна шүү дээ. Энэ тохиолдолд одоо өргөдөл гомдол цагдаагийн байгууллагад өхөөс өмнө одоо тухайн хүн
хилээр орон зайлцсан байх тохиолдлууд маш их байна. За ялангуяа миний төрөний ярьдаг энэ бизнесийн цалин дээр бол. За энэ тохиолдол бол бид нар цагдаан байлгын үйл ажиллагааны журам за мөн эргүүр хэн шийдвэрлэх тухай хуулийнхаа дагуу за дээрэс нь мөн эргэцүүн тусалцааны үзүүлэх гэрээ байгуулсан орнуудад одоо орнуудтайгаа хамтраад тухайн этгээдийг тухайн газраас нь баривчилж нааш нь Монгол улс руу авчирж ийн хэргийн шийдвэрлэх ажиллагааг явуулдаг байна. За энэ бол тэр журам хуулиараа зохицуулагдсан. За та түрүү нөгөө визтэй холбоотой залингийн хэргийг сүхэж гараж ирж ярьлаа л та. Тэгэхээр юу н аль улсын визийг гаргаж гэдэг юм уу? Юу н төлхөө одоо тэр залингийн гэм тэргүүд аль улс төр юу н яригдаж гараад байна? А манай дүүргийн одоо энэ хэмжээнд шалгаж байгаа яг энэ бизнесийн залинтай холбоотой хэргүүдэр бол дийлэнх нь бол энэ Солонгос улсын виз гэж байгаа. За нэгдүгээр, хоёрдугаар нь Японы виз за мөн Америкийн виз гэсэн ийм уруу орны үл дийлэнх нь байна. За цаашлах юм бол яг Германы, Австралийн ч гэдэг юм ингээд виз гаргана гэсэн ийм асуудлууд байгаа. Тэгвэл энэ улсууд руу виз гаргана ч гэдэг юм энэ улсуудад итгэхэд мөнгө өгсөн улсууд бол зөвхөн маш сайн нягтлахал хэрэгтэй байх шүү дээ, тэ. За ерөөсөө одоо захиж одоо гэх юм уу ингэ хэлэхэд бол энэ визний асуудлыг бол ерөөсөө л тухайн орны элчин сайдын яамд аль бие болсоор хандж ийж тухайн яамнаас л виз гаргана үхэс хэн нэгэн хувь хүн аж ахуй нэгж байгуулга тэр улс орны нэрийн өмнөөс визийг гаргаж өгнө гэж байхгүй. Тэгэхээр ерөөсөө л та тухайн орны виз хүсэж байгаа бол тухайн орных нь элчин сайдын яамд аль бие болсоор хандаж визээ хүсэх ёстой. Энийг л хариуцлагатайгаар хийх ёстой асуудал. За бас манай иргэд маань тэр дундаа энэ гадны улс руу визээр зорчих гэж байгаа усуд маань бас нэлээд анхаарал тавьж одоо би өөрийнхөө зүгээс тэр дахин нэгтэлж үзээрэй гэдгийг бол хэлмээр байна. За одоо бас нэг ийм үндцгийг бас та бүхнээс асуумаар санагдчих л да. Гадны иргэд одоо манай Монгол улсын иргэнийг заллихч гэдэг юм уу? Аль эсвэл гадны иргэдэд манай Монгол улсын иргэд одоо яг энэ мэтчлийн ингээд залтуулахч гэдэг юм уу? Иймэрхүү гинт хэрэг юу юм? Я хэрэг гардаг юм бэ? Энэ тал дээр юу н бас бид нар бас хэрэг одоо болгоомжтой хандах хэрэгтэй юм. Бас нэг энэний чиглэлээр иймэрхүү гинт хэрэгүүд төрхөө гараад байгаа шүү. Энэ дээр анхаараач гэдэг юм уу те? За тэгэхээр ерөнхийдөө одоо Монгол улсын иргэд тийм гадны иргэдэд заллуулах тохиолдол ерөнхийдөө бас харьцангуй цөөн гардаг байна. Аа тэгээд энэ тал дээр бол юу гэхээр манай Монгол улсын иргэд ерөөсөө ямар ч хаалгаагүй энэ ятгах тусам нэгтл гэдэг арга хэмжээний хөр одоо ингээд урайлаад арга хэмжээний тухайн гадаад улсын иргэнтэй тийм үү одоо хийж байгаа гэрээ байд юм уу хилцэл байд юм өөр юу байдгийг ямар нэгэн зүйл юуч байж болно а тэргээ нэгтлээс сайн шалгаад судалчих хэвээр юм байгаа а үнэхээр тэр нь үнэн бол ингээд тодорхой зүйлүүд өөр илрээд үнэхээр үнэн бодит нь гараад ирнэ а хэрвээ үнэн бодит биш бол ерөөсөө тэр чинь нэгтэд мэдэгдэж байгаа л асуудал байна манай иргэд өнөөдөр тийм үү мэдлэггүй мэдээлэлгүй итгээд байгаа өнөөдөр өөрсдөө судлахгүй байгаасаа болж алдаад байгаа тийм тохиол байгаа. Аа ерөөхдөө бол тийм тохиол ганц нэг бүртгэгдсэн. Аа тэгтээ бол одоо цаашид төдийлөн бүртгэгдэх хэсгийг бол сайн мэдхгүй байна. Хин нэгний одоо үгээр биш ерөөсөө л одоо тухайн мэдээллийг ерөөсөө эцсийн үрдэл нэгтлээ. Шалгасныхаа дараагийнхаа үйлдэлийг хий. За мөн хин нэгний одоо уран цэцэн үг одоо тэр үнтэй машин ганган төрх царай зүсэнд нь хуурдахгүйгээр та энэ асуудлыг одоо ямар ч бизнесмен ямар ч одоо ганган машинтай 9-11-тэй утастай хүн байсан тэрийг ерөөсөө энэ мөнгөтэй төвөгтэй боломжтой хүн байна гэж үзэхгүйгээр та энэ асуудлыг эцсийн хүртэл нэгтлсэнийхаа дараагийнхаа үйлдэлийг хий гэдэг л зөвлөмөр байна. За. За одоо сүүлийн нэг хоёр асуулт үлдээд тань л таа. За тэгээ сүүлийн асуулт маань болохоор за мэдээж одоо 21-р зуун бол технологийн зуун бидний амьдралд одоо технологи бол одоо өссөн үсээгүй ингээл нэвтрэн орж эхэлж байна. Тэгэхээр мөн ялгаагүй энэ дээр бас үлдэгдэж байгаа залингийн гинт хэрэгүүд бас манай Монгол улсын өрсөн дээр бас үлдэгдэж байгаа хаа, тэ? За тэгэхээр энэ гинт хэрэг ямар үйлдэлээр ямар одоо тэгээ процессор
төрхөө үүлдэгдэт энэ одоо сошиал ертөнцид ч гэдэг юм уу те энэ технологиг ашиглаж гэдэг юм уу те энэ дээр бид яг юу анхаарах хэвчтэй тэрийг нэг анхааруулж хэлээч. За тэгэхээр өнөөдөр 21-р зуун мэдээлэл технологи 900 гэж яриад байгаа. А гэтэл энэ мэдээлэл технологи 900-д манай Монгол улсын иргэд өөрсдөө хөгжингүү байж чадахгүй байгаасаа л хамгийн их алдаатай байгаа юм. Юу вэ гэхээр өнөөдөр байхгүй юмыг бий болгоод харуулж чадж байна. Өнөөдөр бий болоогүй хизэж болоогүй үлдэг болсон мэт харуулж чадж байна. А гэтэл энэ бүхэн дээр одоо жишээ нь юу гэдэг вэ? Бүртгэлгүй дугаараас ярьлаа. На байхгүй зургийг бий болгоод харууллаа. Ингээд нэг фейсбүүкийн пост тавигдлаа. Та манай барыг тийм үү сар сардаа түрээслээд гэдэг юм уу? Хэмд өөртөө ашигтай нөхцөл түрээслэрээ гэдэг. За иргэн өөрөө холбогдлоо. За би ингээд танаа барыг түрээслэх юм аа. Ийм байна. За над руу маш олон хүн залгаж байна. За би ингээд дөнгөж сая бараг түрээслэчихлээ те. Та яг өөрчлөх юм гээгүй бол бодож үтсэ. А манай иргэд энийг тэр байраа очиж үзээгүйгээр тэр өөртөөгөө холбогдоод байгаа иргэний нэгтлэхгүйгээр мөнгөж данс руу шилжүүлчихдэг. А тэнгууд нөгөө шилжүүлээд байгаа данс нь нөгөө залхи хэмт хэрэг үлдээд байгаа этгээд маань дахин нэг өөр хүний дансыг авцсан байдаг. Тэр нь одоо ямар хүн бэ? Сэтгцэн өвчтэй эсвэл архины байнга амарлтай ийм хүн байгаад байдаг. А ингээд өөрсдөө нэгтэл шалгаж судлааг болмоос ийм хэмт хэргийн тохирч болчихно. А эсвэл нөгөө төгөр тэгээ за өнөөдөр тийм үе цахим орчинд би таны юмыг сурчлаад өгье. За би үнэхээр таныг ингээд сайхан болгоод өгье. А тэгээд тэр сайхан болгосон эсвэл нэг цахим хууц байд юм уу? Эсвэл групп байд юм уу? Тэрийгээ би танд өгчий гэж хэлдэг. Гэтэл одоо Facebook гэдэг тийм үү? Тэр одоо дэлхийн нэг юм харилцааны юм social network дээр тийм үү? Бид нэг ингээд эргээд репорт бичээд юм авч болдгийг мэдхгүй байдлаасаа болоод хүмүүс одоо олон хамталтай цахим хууцыг авахд бол 10 20 саяын төгрөгөөр бас алдчихж байгаа ч үе байна. Тэгэхээр эргээд нэгтэлж болох боломжтой тийм үү харагддах түүхтэй ийм юмнуудыг манай иргэд өөрсдөө нэгтлээд үзээч. Бүх юм боломжтой бодтой болчоод энэ өнөөдөр мэдээллийн нэг юм хаалттай биш байна. Тэгсэр байдал иргэд та бүхэн яагаад өөрөө өөрсдөө өөрчлөлт сэргийлэхгүй байна вэ гэдэг асуулыг баг зөрүүлж асуумаар байгаа ийм байгаа шүү. Тэгэхээр иргэд та бүхэн өөрсдөө тийм үү гемт хэргийн хохирогч болох өөрчлөлт сэргийлээрээ. Тийм ээ. Гемт хэргийн хохирогч биш та тийм үү гемт хэргийн хохирогч байхаасаа өөрчлөлт сэргийлж чадах хүн өнөөдөр иргэн та өөрөө шүү гэдгийг л ухаарсаа гэж үзэж байна та. Нэрэд тийштэй тий бидэнд яг үндэ нягтлах ч гэдэг юм уу тэрийг цаашаа судлах ч гэдэг тэр болцоо нь байгаад тахтал тэрийг хийхгүй иж байгаа л өөртөө залилуулчихад байгаа шүү дээ тий тэр болцоо нээлттэй байна. Энийг л аягуусаа ойлгож авах хэрэгтэй юм байна тий ер нь бол цаад утгаар бүх зүйл нүдэнд ил байна. Өнөөдөр тийм үү Facebook дээр хамгийн ингээ одоо бидний подкаст Facebook-оос эхлэх хэрэг гэж би өөрөө бодож байна. Юу гэхээр өнөөдөр тийм үү би энэ Positive Mongols гэдэг юм захин бодсон нэгэд подкаст ингээд хийхэд ингээд оролцож байна. А гэтэл энэ хизээ хаан хин гэж үүсгэсэн, хин гэж хүн ингээд хөтлөө явж байгаа, одоо хин гэж хүн байгаа тэр бүхэн бас түүхээр харагдчихл байгаа. Тэрийг манай иргэд өөрсдөө ингээд ороод харчих юм ингээд орохгүй байж байгаад алдчихж байгаа. А очоод тийм үү. Хүн өөрөө өөрийн хөтлөө 30 минут цаг зав гаргаад автобуснаас цугаад нэг 2 буудлын 3 буудлын газар яваад очих юм очоод харах юм очихалгүй л алдчихж байгаа юм ийм л юм байна шүү. Тийм. За За одоо бол бид бол Улаанбаатар хотын иргэд байгаа тийм. Тэгэхээр одоо цагдаагийн байгууллагаас Улаанбаатар хотын иргэдтэй за нэг иргэдээ бид нар энэ дээрээ л анхаарч маань байна. Тэгвэл бид нар энэ Улаанбаатар хотын нэг тийм иргэн шиг иргэн болох гээд байна гэсэн та бүхний бас нэг хувь хувьд бас нэг эмзэглэж явдаг зүйлсүүд байдаг баха. Тийм. Тэрийг бас би нэг сонсомоор санагдчихвэна. Тэгэхээр иргэд бид бас яг юунд дээр за мэдээж бол бид нар хангалттай энэ нөгөө зарлах гинт хэргийн талаар бол ярьлаа. Тэр өөр бас та бүхний тал дээр эмзгэлж явдаг тийм эргэдтэй бас энийг нэг хилчихсэн гэсэн нэг бодож авдаг юм байгаа юм үү тийм тэр их сонсомоо. За. Хүний ирэх бусдын ирэхээр хязгаарлагддаг. Зөвхөн одоо өөрийнхөө ирэхийг ярих биш. Бусдын ирэхийг бусдын одоо орон зайг ирэхийг бас хөндлөж ингэж амьдэрч ингэж явж чадвал одоо энэ бид нар бас нэг хүн шиг амьдрах юм байна гэж миний хувьд ойлгодог. Ингээд тэгэхээр иргэдтэй уриалахад одоо өөрийнх хүний ирэхээр таны ирэх хязгаарлагддаг юм а гэдгийг ойлгож хөндлөж бас бусдтайгаа ингэж харьцаасаа л гэж үсэж байна. За баярлалаа. Таны За тэгэхээр
өнөөдөр Монгол улсад амьдарч байгаа иргэн бүр Монгол улсын хуулийн дор байна. Мэдээж хууль бол тийм үү бүгдрээ дээрээ ингээд дагаж сахиад мөр төстэй зүйл. Тэгэхээр иргэн та өнөөдөр ирэх идэлч шүү. А гэтэл иргэн танд дахиад үүрэг байгаа шүү гэдгийг санаж аваарай. Тэгэхээр иргэд таны тийм гүйцэтгэх ёстой үүрэг, таны идэлх ёстой ирэх. Тэр чинь иргэд тийм үү таныг энэ Монгол улсын нийгэмд хүн шиг сайхан амьдрах тийм үү бүхий л боломж олцоог хангахын төлөө байдаг шүү. Тэгэхээр ирэхэд идэлэд үүргээ биелүүлээрэй гэж үсэ та. За баярлалаа. За таны миний хувьд бол энэ нийгмийн харилцаанд ингээд оролцоод явж байхад Монгол бич гадаад явж үзэв л дээ. Гэхдээ ингээд гадаадын соёлыг Монголын соёлтой ингээд зүгээр харьцуулаад ингээд хог нэг мэдээл харахад Монголчууд бие биедээ жоохон тийм хүндлэлгүй ханддаг юм шиг харагддаг юм. Одоо жишээлбэл зүгээр ингээд машин бариад явж байхад нэг нөхөр урдуур ингээд жоохон шахаад орчихсон готлаа. Аста араас нь сигнал талтай ПМ-ийг уншаал амзар болоод ингээд. Тэгэл гудамжаар ингээд явж байхад нэг нэг нөхөр муухай хараад бараг дээр жоохон задах нь олгүй нэг тийм бүхэл байдал анзаарад хүнс нүсээ хаяал бодом талбайд одоо уг нь л автобус буудлыг тамиг татчих болохгүй гэдэг хөлтэй ирнэ л тэгэл тамиг татаал зогсож идэх тийм ээ. А тэмгүүд хүн өнөөдөр нэг нэг нэгэ хүндэлчиж буцаагаад тэр хүнээсээ хүндлэл аван гэдэг юмэг одоохон тэмэг тийм хүндлэхгүй байгаа юм уу эсвэл ойлгохгүй байгаа юм уу хүндэлж байгаа хэсгийн тийм олонхоо давчаад байгаа юм бол гэж би харддаг л тоо. Тийм болохоор хүн өнөөдөр нийгмийн харилцаанд ороод явдаг амтан учраас бие биенийгээ хүндлээд аль болох хүндэл гэдэг маань одоо очиг бүхэл зөв ёслол уучлаараа энэ төргээд байгаа юм биш шүү дээ. Урдуур явж байгаа бол цан тавиад өгч. Тэгээ нөгөө нь баярлаа гэж тэгээл ачаар нь зөрөөл явуучих асуудал л байхгүй. Тот тосон нэгтл арга хэмжээ явагцснаас хойш манай цагдаагийн байгууллага ихэдөө чадах чинээгээрээ иргэдэд энэ мэдээллийг залих гин төргээс хэрхэн үрцэн сэргийлэх вэ? Яаж энэ гин төр гүйлдэгдэх таагаа вэ гэдэг мэдээлэл хүрэх зорилгоор ажхуй нэгж байгууллага иргэдэд хамтарч ажиллаж байгаа олон олон ажхуй нэг бидний дэмжиж тусалж ажиллаж байгаа. А үүний нэг бол 1919-50 мэдээллийн лавлагдсан байгаа. А шаардлагатай энэ арга хэмжээтэй холбоотой мэдээллийг иргэд та бүхэн энэ утсаар залгаж авах боломжтой шүү гэдгийг бас хэлмээр байна. За баярлалаа. За тэгээ өнөөдөр төвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад бас нилээ одоо энэ заллих гинт хэргийн талаар мэдээллийг бид өгч чадсан байх байх гэж бодож байна. А тэгээд би зүгээр өөрийнхөө хувийн зүгээс одоо дүгнэж хэлэхэд заллуулахгүй байх болцоо биднэрт байдаг. Тэр болцоогоо бид өөрсдөө бас аюул сан хангаж ах юм бол энэ гинт хэргийн хохирогч болж болох одоо хохирогч болохгүй байх одоо үндэслэл бас бидэнд байгаа юм байна гэдэг ойлгож авлаа. За тэгээд сонссон та бүхэндээ баярлалаа. Мэдээлэл өгсөн та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.